Сайн байцгаана уу? Өмнөх дугаараар бид тарих, химийн ба цахилгаан сигналаар ажилладаг гэж ярьж байсныг та санаж байгаа. Аз жаргал, хайр, айдас, уур хилэн, тайвшрал энэ бүгд нь бидний тархинд ялгарч буй химийн бодисуудын үр дүн юм. Сэтгэл хөдлөлийг зохицуулдаг химийн бодисуудыг нейротрансмиттер буюу мэдрэл дамжуулагчид гэж нэрлэдэг. Адреналин, допамин, окситоцин, серотонин гэсэн үндсэн дөрвөн мэдрэл дамжуулагчид бидэнд байдаг. Энэ бодисууд ихэсч багасах үед бидний сэтгэл санаа баяртай, гунигтай, эсвэл түгшүүртэй болдог. Энэ бол хэвийн зүйл. Харин аль нэг мэдрэл дамжуулагч нь тогтмол хит ихсэх, эсвэл хит багасах юм бол энэ өвчнөж болж болно. Бүгдээрээ өнөөдрийн дугаараа эхлэхийн өмнө нэг жижиг тодруулга хий. Мэдрэл дамжуулагчид даавар хоёрын ялгаа юу вэ? Мэдрэл дамжуулагчид дааврууд ч аль аль нь химийн сигнал дамжуулах үүрэгтэй. Мэдрэл дамжуулагчид нь мэдрэлийн систем нийлэгжээд нейрон хооронд харьцангуй богино зам туулж хүлээн авахч буй рецептэд хүрч маш хурдан үйлчлдэг онцлогтой. Харин дааврууд нь дотоод шүүрлийн булчирхаанаас ялгараад цусаар дамждаг учраас мэдрэл дамжуулагчтай харьцуулахад анх ялгарсан цэгээсээ хамаагүй хол байрлах эсүүдэд үйлчлэх чадвартай байдаг. Даавар ялгаруулдаг дотоод шүүрлийн булчирхай нь хүний тархинд 3, биеийн бусад хэсэгт 7, нийт 10 байна. Меланин, кортизол зэрэг зарим дааврууд нь тархинд ялгарч мэдрэл дамжуулагчийн үүргийг давхар гүйцэтгэх нь бас бий. Дааврууд ба мэдрэл дамжуулагчид нь бидний бодол, сэтгэл хөдлөл, мотивац, анхаарал төвлөрүүлэх чадвар гээд маш олон зүйлд шууд нөлөөлнө. Тэр дундаас сэтгэл хөдлөлд анхаарлаа хандуулцгаая. Бидний ярилцах эхний сэтгэл хөдлөл бол аз жаргал. Та өөрийнхөө хамгийн аз жаргалтай дурсамжийг эргээд нэг санаарай. Тэр аз жаргалтай үедээ өөрийгөө оччихсан байна гэж төсөөлөд үз. Нүүрэнд чинь инээмсэглэл тодорч байна уу? Бидний сэтгэл санааг хэвийн аз жаргалтай байх үүрэг хүлээдэг нэгэн бодис бол серотонин. Серотонин нь бидний хоол боловсруулах системийн хэвийн үйл ажиллагаа, нойрны циклийг зохицуулдаг. Өөрөөр хэлбэл бид эц татгалан бүтэн нойртой байхад серотонин маш чухал гэсэн үг. Серотонинаас гадна бид аз жаргалтай үедээ, дуртай амтнаа идэх үедээ тархинда допамин гэх мэдрэл дамжуулагчийг ялгаруулж байдаг. 2 тэрбум гаруй жилийн өмнө үүссэн эртний ядаж гэсэн хүнтэй цэцтэйгээр аз жаргал мэдрэх чадвартай байсан байна. Түүнчлэн допамины тусламжтайгаар амьтад хүн ч гэсэн шин зуршил төлөвшүүлж чаддаг. Үүний нэгэн сонгодог жишээ нь Павловын нохооны туршилт. Иван Петрович Павлов хэмээх физиологч эрдэмтэн 19-р зууны сүүлээр хийсэн нэгэн алдар туршилтанда нохооны аманд гуурс байрлуулад өөр нөхцөлд ялгарч байгаа шүлснийхний хэмжээг харьцуулж үзэж. Нохой хоол хараад мэдээж шүлсэн илүү ялгарна. Тэгвэл Павлов нохойг хооллох үедээ хажууд нь хонх дуургаж хөвшүүлсэн байна. Хэсэг хугацааны дараа нохой хонхны дууг сонсмогцоо шүлсэн шууд ялгарч гэж. Өөрөөр хэлбэл хооллох үед ялгардаг допамин нь хонхны дууг сонсоод ялгардаг болж шин зуршил тогтжээ гэсэн үг. Павлов хэдийгээр сэтгэл судлаач байгаагүй ч гэсэн энэ энгийн туршилт нь нөхцөл рефлекс гэх сэтгэл судлалын чухал ойлголтыг үндэслэсэн юм. Яг энэ туршилтын эсрэг судалгаач бас бий. Допамины систем нь гинцэн амьтад хэдийгээр алхах, аюулаас зайлах зэрэг нөхцөл бус энгийн үйлдэлийг хийж чадахч амьдралыг идэхгүй болж, хоолны үнэр мэдрээд хариу үйлдэл үзүүлэхээ болж, зохиомжлоор л хооллохгүй бол хоолоо олж идэх ямар ч чадваргүй болдог байна. Допамин бидний амьдралд амин чухал хэрэгтэй гэдгийг бид харлаа. Тэгвэл допамин хит ихтэж болох уу? Хариулт нь тийм. Биднийг аз жаргалтай, сэтгэл ханамжтай болгож байгаа зүйлд бид илүү дуртай байх нь мэдээж. Зарим мэдээж жаргалтай болдог бол дахиад зарим мэдмийг санагдана гэх мэт. Гэхдээ зарим тохиолдолд энэ нь донтолт болж хувирах эрсдэлтэй. Facebook, Instagram, TikTok гээд сошиал медиа платформуд ч гэсэн бидний тархинд допамин ялгаруулж байдаг. Энэ тогтмол допамин нь явандаа донтолт үүсгэх юм бий. Муурны бичлэг, мем, TikTok, дахиад мем гэд гүйлгэсээр байгаад нэг мэдэхэд өдөр өнгөрчихсөн байдаг шүү дээ. Сошиал медиагаар хэсүүжээл хүчтэй бичлэг үзэх, онлайн дэлгүүрээс шиний модалтаж авах, тоглох, чихэр идэх, эсвэл донтуулах бодис хэрэглэх үед эхлээд тодорхой хэмжээний допамин ялгарна. Бид хэсэгтээ аз жаргалтай болно. Допамины нөлөө буурах үед бид дахиад допамин ялгаруулах их сурвалжаа хайж эхэлнэ. Жишээ нь чихэрлэг зүйлсийг авч үзье.
Ундаа, зайрмаг, шоколад гэж чихэрлэг амттан идэх үед бидний тархинд допамин ялгарч аз жаргалтай мэдрэмж төрнө. Чихэрлэг зүйлс байнга идсээр байвал яванда аяны донтолт болж бид амттан идэхгүй л бол уур бухимдалтай, тайван бус эсвэл гунигтай байдаг болж эхэлнэ. Энэ нь бид тархиндаа өөрөө ч мэдлэгүйгээр шин зуршил суулгаж байна гэсэн үг. Нэгэнт амттан идэх нь зуршил болсны дараа бид яванда чихэрэнд тасал болж өмнө нь иддэг байсан хэмжээгээр амттан идэх үед сайхан мэдрэмж төрөхгүй болно. Ингээд улам илүү идэж эхэлнэ. Энэ зуршил нь эргээд бидний сэтгэл санаа, эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөх эрсдэлтэй. Бид хүндрэлтний дүүгэн дэх допаминыг сурвалж хамгийн элбэгтэй үед амьдарч байна. Дэлгүүрүүд амтлаг хоол хүнсээр дүүрэн, телевизч, интернетч ганцхан тушд дарахад л үзэж барахааргүй их сонирхч мэдээлэл, нүд чих баясах зүйлсээр дүүрэн байна. Гэхдээ хичнээн аз жаргалын дааварч гэсэн допамин хэд их болвол ямар сөрөг нөлөөтэйг бид харлаа. Аз жаргалаас дутхааргүй хүчтэй нэг сэтгэл хөдлөл бол айдас. Амигдала энэ сигналыг боловсруулад аюул мөн байна гэж танивал тархины удирдлагын төв болох гипоталамус мэдэгдэнэ. Жишээ нь бид ойд явж байгаад баагатай таарлаа гэж бодъё. Аюул тулгарх үед бидний тархины айдас, сэтгэл хөдлөл, шийдвэр гаргалтыг зохицуулахад оролцдог амигдала гэдэг хэсэгт хамгийн түрүүнд сигнал очино. Амигдала энэ сигналыг боловсруулад аюул мөн байна гэж танивал тархины удирдлагын төв болох гипоталамус мэдэгдэнэ. Гипоталамус нь амьсгал, цусны даргалт зэрэг биеийн ихэнх хэсэгтэй холбогддог бөгөөд аюулын үед дотоод шүүрлийн булчирхайг идэвхжүүлж цуснд адреналин ялгаруулж эхэлнэ. Адреналин ялгарх үед хүний зүрхний цохилт хурдасч, хөлс гарч, амьсгалын давтамж нэмэгдэж, тайван бус болох шинж тэмдгүүд ажиглагддаг. Үүний дүнд бидний бие организм өөрийгөө хамгаалахын тулд тэмцэх эсвэл зүхтаах шийдвэр гаргадаг. Ийм учраас айдас бол бидний хамгаалагч юм. Адреналинстэй маш төстэй үүрэгтэй өөр нэгэн даавар нь кортизол. Кортизол хүлээн авах рецептор хүний биеийн баард бүх хэсэгт байдаг бөгөөд аюул тулгарсан үед цуснд дагуулгадах глюкозын хэмжээг ихсгэж хүнд түрхэн хугацаанд их хэмжээний энерги өгдөг. Энэ нь богино хугацаанд хүнийг жирийн үеийнхээс илүү хурдан хүчтэй болоход нөлөөлдөг. Хийвэл адреналин хит ихтэй болох уу? Бидний бие организм эдгээр бодисыг зохицуулахдаа харьцангуй сайн. Аюул арилмагц адреналин болон кортизол эргээд хэвийн түвшинд очдог. Гэхдээ урт хугацааны стресс, санаа зовнилоос болоод шаардлагагүйд кортизол ялгарсаар байх нь бий. Кортизол удаан хугацаанд байнга ялгарснаар тархины ой санамж, суралцах чадварыг хариуцдаг хиппокампусын үйл ажиллагааг сааруулж, стресст улам мэдрэмтгий болгодог байна. Үүгээр зогсохгүй хит их кортизол ялгарснаар нейро хоорондын синаптик холбоог салгаж тархи агшихад хүргэдэг гэд боддоо. Урт хугацааны үргэлжилсэн стресс нь нейро шинээр нөхөн төлөх процессыг удаашруулж бидний ой санамж, сэтгэн бодох чадварт маш сөргөөр нөлөөлдөг. Хүн ба амьтдын стресс даах чадвар өөр хоорондоо харилцан адилгүй байдаг. Хулган дээр хийгдсэн нэгэн судалгаагаар багадаа хайр халамж, анхаарал илүү авч хийсэн хулгануудын тархинд кортизол сармөгжүүлэгч рецептор илүү олон. Тийм учраас стресс төсөөлөх чадвар нь илүү сайн байж. Харин эсвэргээрээ халамж анхаарал дутуу авч байсан хулганууд кортизол илүү мэдрэг байгаа нь ажиглагдсан байна. Хайрлуулах нь хэцүү бэрхийг даван туулах чадвартай болгодог байна. Тэгвэл хамгийн сүүлд хайрын мэдрэмжийн талаар ярилцъя. Бид хайртай хүмүүстэйгээ хамт байхдаа, тэжээвэр амтнаа эрхлүүлэхдээ, их хүн үрээд хэврэхдээ хайрын даавар буюу окситоциныг ялгаруулж байдаг. Амьтдад ч окситоцин үр төлөө хайрлах, асрах хүслийг нь төрүүлдэг байна. Окситоцин нь хүн хоорондын эерэг харилцаа, итгэлцлийг бий болгодог бөгөөд зовсон нэгэндээ туслах, хайрлаж инэрх сэтгэлийг энэ дааврын тусламжтайгаар бид мэдэрдэг ажээ. Тэр байтугай хүн өөр хэн нэгний төлөө худлаа ярихад хүртэл окситоцин нөлөөлдөг байна. Мөн энэ хайрын даавар нь сэтгэл готролд эм болдог гэж хэлэхэд хэлцэхгүй. Окситоцин нь амьтдад айдас, стресс төрүүлэх кортизолын үйлчлэлийг бууруулж тайвшруулах нөлөөтэйгээр зогсохгүй гэмтлийн эдгэрэлтийг хүртэл хурцсагдаг байна. Бүр допаминтай холбоотой донтолтын нөлөө хүртэл бууруулдаг гайхалтай чадвартай тогтогдож байна. Энэ удаад бүгдээрээ аз жаргал, айдас, хайр гэсэн 3 үйл сэтгэл хөдлөлийн талаар ярилцлаа.
Тэгвэл бүгдээрээ дараагийн дугаараар дахин уулзъя.